Сэтгэлдээ байдаг нандин үгсээ итгэлтэйгээр хэлж чадахгүй байна уу? Тэгвэл та уцтай адууны мэндчилгээг хайртай хүндээ илгээж сэтгэлийн үгээ дамжуулаарай. Зүрхэнд хүрсэн нандин үгс, сэтгэлд шингэсэн дотн аялгау, ухаарл хайрлсан яруу тансаг шүлэг, уучлалт хүссэн чин сэтгэлийн үгсийг таны өмнөөс бид илгээж байна. Төрсөн өдөр тэмдэглэлт баяр болон уучлалт гуйсан, урам хайрлсан, талархал илэрхийлсэн, хүндэтгэл үзүүлсэн бүх төрлийн уцтай адууны мэндчилгээг Монгол улстай болон дэлхийн өнцөг болон бүрт мэргэжлийн өндөр түвшинд хүргэнэ. Та заавал баярын өдөр гэлтгүй энгийн нэгэн өдрийг ч гэсэн гайхалтай баярын өдөр болгох боломжтой шүү. Хайртай дотны хүн бүхэндээ гарын цэнхэр долгионоор дамжуулан сэтгэлийн бэлэг болсон утастай адууны мэндчилгээг яг одоо захиалаарай. Адууны мэндчилгээ захиалах утас 88 6 56 56 88 6 56 56.